За, Лимон аягүйх тасраад байна. Интернетээс олоод байгаа мэсгэл маскарад өөрөө жоохон асуудалтай болсон юм мэдгүй байна. Ямар ч байсан юу маань Лимон жоохон өөрөө автоматар салаад байна. За, тэгээ 10 минут гэсэн чинь нэлээ их ярих юм байгаад байна уу. Тэгээ асуух юм байвал асуугаарай. Эцэг а эртний яг одоо гинэ надад эртэн байхгүй би бүрэн эртэн юм байна. Нөхртэй найз болоод байна. Нөхртэй нөхдөө гээд 3 жил болж байна. Тэгээ манай энэ залуучууд ли үзэж одоо жоохон соёлтой асуулт асуумаар байна. За тэгээд үзэж болохгүй бол заа үзээд шаардлага байхгүй шнэ зүдэ. Тэно. Хаалганд хэзээ орсон бэ? За хаалганд ороод яг тэн өөр хаалгач өөрөө нуулахдаа хаалгач учраас нэг дор бүнт мараагүй 3 жил ярьсан хаалган байхгүй. 23 настай шүү. Мэдээж одоо одоо нэхэх сэтгэлийн чий хат гаргаж байна. Гэтэл юу нэг одоо та энэ хүмүүсийн чат маань сэтгэл унаа хиндэ ялгахгүй хүмүүний өөрийн хүмүүс надад үлдэж байгаа сэтгэл учраас за тэгээд муу сэтгэлүүд аягүйх байгаа. Гэтэл тэр нь яванда цаг хугацаар харуулгаа. Гэтэл Амина гэдэг хүн маань өөрөө ямар нэгэн байдлаар гад болход ч юм уу эсвэл ямар нэгэн гол сайхны имлэг эсвэл ямар нэгэн компани нүүр царай болох гээд ингэж гарч ирээгүй. Зөвхөн өөр хөндлөлөө гарч ирсэн учраас би бүх солонгоо өөрөө даун туулж байгаа учраас хэн нэгэнд ялгахыг хүсэхгүй байна. Бүгд аваад гэсэн бодол байгаа. Чөлөө цагаан. Одоо нөгөө нэг зургийн асуудал гэсэн болохоор чөлөө цаг гэдэг гэхдээ ер нь одоо чөлөө цагаад бол найз талаа гэх юм уу. Айгүйх 70 дутагтай. 70 мэдхүү 70 тоглож байна шүү дээ. Нэрэн гэж байгаа 70 тоглох хүмүүс тухай 70 мөнгө тоглож байна шүү дээ. Окоо. Миний яг Facebook аккаунт идэвхтэй байсан. Яг нэг устгадаггүй байсан учраас тийм баг. Би хэцүүд амдаад одоо юм хангалттай байгаа гэмаа юм шигээр ороод 3 жил болж байна. А 3 жил юм хүмүүс болоод яг Амина гэдэг хүн маань гараад ирсэн байсан. А гэхдээ яг тодорхой хэмжээнд эрт хачин юм гэмаа юм шиг хийдэг байсан учраас тодорхой хэмжээгээр ихтэй цаг хугацаа өнгөрөөсөн тэр маань ч гэсэн надад үн тэн. Би харин Lexus араас орчихжээ. Live. Тэгээ нэг live гэхээр хоёрын доо жоохон үний зүгтээ live лайв болоод байдаг учраас лиг ялцвал амар ярсан гэдэг шээ. Тэгээ ихтэй байхдаа сайхан залуу байсан байл шээ. Ихтэй байх үе, эмхтэй байх үе. Одоо бол тэр чинь нэг л хүн учраас одоо ч гэсэн дэ би тэр хэвэрэл байгаа. Миний нүүр царайнаас өөрчлөгдсөн юм байхгүй. Миний зан харагтаас өөрчлөгдсөн юм байхгүй. Ер нь олол би яг өрдийнхаа хивээ. Миний хүсэл зорилго маань биелсэн. Яа тэмхтэй болсон бэ? Би эмхтэй хүн байсан, цагаар шиндер байсан. Зүгээр л өөрийнхөө би махадыг яг өөр хөнгөсөд зорилт нийлүүлж, өөрийнхөө дотоод хүнд үйл гаргаж ирсэн эмхтэй хүн болсон гэж ойлгодод байгаа шүү байна. За, тэрнээс бусдаар гэх юм бол би миний биологи хөсөл ихтэй болохоос би ер нь бол цэвэр эмхтэй хүн байсан. Тэгэхээр хамтдаа одоо имплант хийж өгөхгүй. Хоёр талын чимхүүсэн. Би эхлээд синтрэм хийдэг, маск крем хийдэг. Миний арьс айгуу туслаг болоо би танаа нөгөө маск крем хийдэг. Одоо гараа зодсан байгаа шүү. Өнөөдөр мөн нэвтрүүлэлт орох байсан нөгөө тат гэрэлтэй гадар байсан учраас нэгэн тат болсон. А гэхдээ ер нь одоо амина жоохон өөрө тат болчихсон шүү. А гэхдээ ер нь одоо
тод бодохгүй байна. Натурал бодохгүй байна. Бодохгүй ч байхгүй байна. Ер нь тохиолдоод сон төгссөн үед нь боддог. Гэхдээ ер нь одоо амина хийхдээ өөрөө жоохон мейк ап нь даа бид жоохон тали мейк ап нь том болгосон мейк ап гэдэг шүү. Окей, батан нөрөө бас шапс хийж болно. Залуу үедээ өлөд ойл болж ингээд яг энэ коммент бичсэн танд дээр чи ямар нэгэн байдлаар эрэгтэй хүнтэй унт гэж эсвэл одоо эмэгтэй хүнтэй унт гэж ижил хүнтэй унт гэж юм болохоо. Хизээч сонирхоод, шохоохоод, трансгендер болохгүй, гей болохгүй, лесби болохгүй, чи өөрөө жоохон өөрийнхөө сэтгэлгээ хүрээ жоохон тэлэх хэрэгтэй болов гэж бодож байна. Манайх бол айгүй нээлттэй одоо бол айгүй сайн хүлээж авдаг. Би 48-ыг төгссөн, шинжлэх ухааны синтаксис сургуулийг төгссөн, гандик төгссөн. Гандик би 2.5 жилээр компьютер операцийн яг төгссөн, шинжлэх ухааны технологийн сургуулийг байлгын архитектор учраас байлгын зөвчин багшлаг төгссөн. Баярлалаа. Тэгэл худлаа яг ингээд нэг жоохон трансгендер хүн гээд эмтэй болсон гээд эсвэл одоо ямар нэгэн байдлаар өөрийгөө жоохон юу гэх юм карьер хөх гэж гэдэг юм уу? Тэг хутлаа ингээд маяг заяагаад өнгөдөг мэгдэг гэж би тийм юмд амар болгоо. Би өөр амар нээлттэй амар өөр фанни хүн учраас өөрөө тийм нээлттэй амар туртай. Би яг одоо 23 хүрч байна. Миний насыг одоо бити асуул та. Хамраа би 3 удаа амьсгалсан. Тэгээд эхний удаа амьсгалхад болоод би өөрөө жоохон юу байгаад хамраа гадны алдагдлалд өртөөд тэгээд хамар маань жаг асуудалтай болоо. Тэгээд хамраас цэвэл хүүднээс эхний хаалганд авсан. За хоёртой хаалгаа маань олол хамар өндөр хаалгаа байсан. За гуравтой хаалгаа гэх юм бол хамар чим хаалгаа байсан. Яг оо жоохон өндөртөө уснаас хаштаа махшиг байсан. Би нөгөө өндөртөөс өөрөө бас нөгөө нэг билүүгээ цацаа хашил өгөөд өгчээс сүүгээ цацсан. Тэгээд үсээ нэг хөдлөх болгоно нөгөө нэг өндөртөө хэлсэн бах гэж бодсон. Миний өөрөө би усны хадлаар ярьсан. Одоо миний усны талаар бити асууж гэхдээ одоо бол дахиад нэг хэлчихэ. Би нөгөө нэг мессенжер шиггүй тэнцэнд явахдаа уртстай болох гээд миний ус өөрийн ус яг энд байгаа. Тэгээ ус уртстай болох гээд нэлээд уртстай алгуулсан. Шулуун хийлгэсэн. Тэгээ ус маань нэлээх гинцэн. Тэгээ одоо хатан салон дээр хуух нэмжлэгээ хийлгэж байгаа. Тэгээ өөрийнхөө усыг залгаас ахгуулсан байгаа учраас ер нь бол хуухан дээр залгадаг ус залгцсан байгаа. Тэгээ энэ ус маань бол хүний ус байгаа. Арааж болдог, эндүүдж болдог. Тиймс байгаа шүү. Тэгээд Монголд танилцуулсан уу? Монголд 2 хаалгаа илгэсэн. Хятадд 1 хаалгаа илгэсэн. Хамрын хаалгаа нар бол хаалгаа давж харахад айгүй их зориг, айгүй их төвчээр шаардсан. Хаалганы орон дээр уйлаад, ингээ өвдөлтөө дийлэхгүй, технологийн клагаар, уухаар, анлигийн дэмдрал, тариагаар тэгэж би 11 тулсан амар хэцүүсэн. Монгол дэх шалтгаан бол ажиллана. Архитектурч мэрэгчтэй байгуурай амар сонирхолтой, дуртай байсан учраас архитектурч мэрэгчлийг сонгосон. Тэгээд яг нөгөө нэг намаг шүтээс дотор чийл шүтээс юм архитектурын анги, байлгын зургч гэж анги нэрээр солигдоод AutoCAD програм дээр төгссөн. Сая OTV-ийн инхтаны өргөн чөлөө гэдэг тэтгэлэгт орсон. Хамрын хаалгаа миний хоол нөгөө нэг гинт лавцсан байх учраас би бүтэн нокаст орсон. Хоёр дахь хаалгаанд бол хэсгийн медаль тоталтай. Гурав дахь хаалгаанд бол нокаст орсон учраас өвтлөнийх мэдрэх шв. Тэгээд яг дараа нь бол яхаа өвтсөн шв. Китэний сургууль эмчтэй гэж мэдэрдэг болсон юм бэ. Ер нь бол дөрөв настайсан. Манай ээж ярьдаг би өөрөө бол тэрийг аюулгүй сайн мэдэхгүй шв. Нөгөө нэг өөрийгөө илэрхийлэмж чадамж байхгүй жоохон хөвтөл учраас ямар ч байсан дөрөв настайгаас эхлээд эмгтээлэг хувц өмсдөг гэмэлтэй ээжийнхэн лекчийг зүудэг сургалт цэцэрлэгтэй автаа хүртэл нэг ээжийнхэн лекч нууц цаг зүгээр явчдагээс хөөхдөг манай ч ярьдаг шин. Тэгээд
дахиад тэмцээнд орно. 2019 он юу 18 оны Miss International тэмцээнд орно. А тэр үед жинхэнэ бүр утгаараа гармоны эмчилгээ маань 3 жилийн хугацаа дуусгаад нэлээ эмгтээлэг гармон дамуулаад юу гэдэг лээ? Дамуулаалаад гэдэг лөө. Нэлээ их болоод ирэхээр нэлээ натурал харагдчих болох ба. Тэгэхээр Miss International тэмцээнд дахиад өрсөлдөн. Энэ хэзээ нэгэн басан би гэдэг асуулт ямар их асууж байна. Би Амина гэдэг хүн трансгендер байлаа гэж 2010 оноос гарч ирээд 7 жил болсон байна. А өөрөө трансгендер гэж мэдэрч эхэлсэн гэх юм бол 4 настайгаасаа бүр аягүй жоохноосаа мэдэрч эхэлсэн. Манай ээж эмээ биднээс бүгд мэддэг байсан. Гэр бүлээ аягүй нэлттэй. Одоо л аягүй нэлттэй. А тэр их аягүй жоох хөхтэйсэн. Дөнгөж нөгөө нэг сэкүү нэлээд алдсан байсан. Ой, Facebook account нэлээд олон тагш толсон байсан. За тэгээд тэр болоод тэр бүжгийг болоод хүмүүс хилээд тэр үед нөгөө нэг хэтний нэг team дуу гараад олж үзсэн. Тэгээд тэр челленжд нэгдээ тэр бүжгийг хийж байсан. Аягүй жоох хөхтэйсэн. Дөнгөж гандид болох таг их 9-р ангид тусаад ардаар ингээ хөхтэйсэн юм уу? Дамгайлах тийм. Но нэг яаж хэлгээ мартчих дамгайлах гэд хэлний бэрхшээл биш шүү дээ энэ чинь. Адаа 23 нас хүрч байна. А окей. Хиттэйгээ 23 таа шүү дээ. Нөхөртэй. Ихтэй багтай найз хүмүүстэй байж үзээгүй. А гэхдээ хацдаг найз зогтол бол зөндөө байсан. Айгүй бол найз зогтолтой байсан. А тэгээд Facebook account дээр болоод нэлээ олон дагагчтай суучраас яг ингээ тэр үедээ нийгэмдээ өөрийг илэрхийлж чадахгүй суучраас Facebook-ээр л хийх тийм тохиолдол бол нэг хоёр байсан. Тэрээс бол найз хүмүүст бол байгаагүй. Би аж бодгоны талаар ялж байгаа шүү. Бодгоны тал гэх юм бол хөнгөн бодох үе байна, тал бодох үе байна. А одоо нөгөө нэг олон дэл болсон болохоор ингээд хүмүүс за тийм биш үе юм биш үгээ хэлээд байгаа. Бүгдийн татрам жигээр хүлээж авна. Бүгдийн хэрэгжүүлнэ. Өмнөдгөө тэрэ арико гэдэг охинтой хоёр өгч байгаа. Өргчээсэн охтоо надад бол байхгүй. Тэгээд Арико гэдэг охинтой өргчээсэн тэр сонссон охноо яг та хацар гэж хэлээрээ. Тэгээд мэдээж тийм асуудал болоод би хэлнэ. Би өөрөө амар илэн талаг хүн өргч байгаагүй. А Facebook account дээр болоод нэлээ олон дагагчтай, эсвэл болоод нэлээ олон дагагчтай байсан. Найдалтдаг охтоо тал зөндөө байсан. Би элефин крем хэрэглэдэг. За чи миний бодлоо би дараа нь бодлоо даа бүр тусна үзүүлгээ. Одоо миний бодлого гэх юм бол тэнд 3-4 цаг хайгуух бодлого байгаа. Нуурах төрөй бодлох юм. Дөнгөж сая нэвтрүүлгийн зураг авалттай суучаас нэлээд тод гэрэлтэй суучаас нүдээ бодсон. А гэтээ Аминагийн яг нүр мейкапын стил гэх юм бол Барби мейкап стил айгуу зурхтай. А гэтээ тодорхой хэмжээгээр нүрэ баг бодох, натурал бодох бодоггүй байх үе байна. За тэгээд тэр олон дээр ингээд би хүн болгон таруулаад нүрэ бодох юм уу гэхэл мэдээж нүрэ натурал болох нь надад л амар шүү дээ. Аа өөрөө мейкап гэдэг нь бол урлаг юм аа. Тэгийг бодоод дахиад дахин дахин хэлье. Нүрэ бодохгүй зүгээр нэг хинч натурал бодоод эсвэл ямар нэгэн байдлаар нүрэ бодохгүй явна. Мэдээж би дамар нүрэ дамар мейкап гэдэг нь бол тодорхой юм чинь урлаг юм шүү. Баярлалаа. Нөхртэй
Гэхдээ энэ чинь лирик эхнээс нь үзээгүй гэж ингээд миний ярьсан зүйлээ дахиад дахиад яриад авах чинь би одоо нөхөртэй гэдэг бол 4 5 удаа ярьж байна. Сакаг юу гэж боддог вэ? Солонгос бол ага мандах хөхөн. Аа Монголд трансгендер мисс байдаг юм байна. Гоё трансгендерд гоё байж болдог юм байна гэдэг зүйлийг харуулсан Монголын төлөөлөгөөд мисс интернэшнл гэдэг нэрээр Монголоо санхуу тавьсан солонгос бол хоёр хүнийх нь аяга хүндэлдэг. За солонгогийн талаар дүнс ярьсан учраас энэ коммент өнгөрөөч. Тэгээ энэ харт авсан зүйл гэдэг хүний хэлж байгаа коммент одоо бүтсэн коммент нь аа юу нэ солонгоор хоёр хүн би бас хоёр хүн солонгоо бас өөр нэгэн характертай би өөр нэгэн характертай солонгоо өөр характертай би өөр характертай за солонгогийн нүүр царай би ха бас нэг байгаа миний нүүр царай бас нэг байгаа тийм учраас би хоёр хүн учраас би тэрийг бас ингэ харьцуулаад ч юм уу бол ямар нэгэн байдлаар тийм юм бол хариулт өгөхгүй за тэгээ солонгоо би тэрийг хүсэлтгэж үг юм гэсэн комментод нэлээд хэлсэн байсан. Монголд өсөлтөх тийм карьер алах, Монголд өсөлтөөд авах тийм нийгэмч алга. А трансгендер Таиланд гэдэг илэрсэн юм байсан бол мэдээж бэбиний хаан дээр гарах гэж юмс бол тийм байдал байх байхаа. Гэтэ солонгоо мундага. Манай солонгоо айгүй мундаг. Хөөс солиулах хагалгаан би юу нэлээд бүрэн тэр чигээрээ бүрийн ихтэй юм болсон. Шивсүүд арилгах уу? За, шивсүүд маань за 70 дэх шивс олоод хийж арилгахгүй. 70 дэх шивс маань миний яг трансгендерээр гарч ирээд нэгмээс авсан годамшны одоо юу гэж хэлэх юм? Залуучуудаас одоо нийгмийн дайралтаас гэх юм одоо би дүгж авах гэж 2011 онд халах төвчжээсэн. За, тэгээд 70 дээрээ би утгаар залгуулж гисэн. Кемпл тавьчаад ойл тавьсан, нэлен том сорогтой. Тэрийг харуулж хөөс хэлсэн. Энийг бол хэзээ ч арилгахгүй. Харин бүрэн дээр үлдэх шивээс авах айлхамж шаарддаг. За. Радио кандидат нэмж коллежийг компьютер профессорч мэрэгчлэр төгссөн. Шинжлэх ухааны технологи сургуулийг байгалийн архитектурч мэрэгчлэр төгссөн. Монгол сав хэлсэн үг нэ. За, өмнө нь ажилласан трансгендерд бол аюул буруу мэдээлэл өгдөг байсан. За Монголд олол Монголд байдгаа дэлхийд дахинд трансгендер хүн сав сулгасан түүх байхгүй нэг удаа сулгасан тийм амжилтгүй болоо тэр хүн өгсөн байд насварсан байдгийн сав сулах боломжгүй шүү. Сарын нэг ирэх сав байхгүй өндгийн сав байхгүй өндөрч байх юм чи юугаараа сарын нэг ирэхтэй ер нь олол мэдээж өмнө гарч ирсэн трансгендер хүмүүс мэдээж яг энэ талаар нэлээд боролд үзүүлсэн байлээ. Мэдээж тодорхой хэмжээгээр хин үнэ яриад байгаа, хин хутлаа яриад байгаа гэдэг цаг хугацааны асуудал болж байгаа гэдэг болоо сарын тэмдэг ирэхгүй, өндөрч гэж зүйл байхгүй, сав гэж байхгүй учраас сарын тэмдэг ирэхгүй. Тэгээ хүүхдө болох боломж бол байдгүй шүү. Яг өөрөөр бол аа шинжлэх ухаан хөгжсөн, 21-р зуунд болсон учраас би шинжлэх ухаанд итгэж байна. Аа тэгж хэрэг тэгж болно. Аа хуршны хүүхдтэй ер нь асуудал зөндөө хүүхдө болох боломж байгаа шүү. Ямар ч төгөө за би шоу менежер драг шоу парти зохион байгуулдаг ил бигдэг хүмүүстэй зарвал за тэгээд ховдоо аслангуутай за тэр лангуугаас нэг жоохон нууцлыг за тэнгүүдээ өөрийнхөө компанид хувийн тусламж менежер гэдэг за хувийн бас жижигхэн бизнестэй гамбус авгилаа гүш маа дэлхийд тахын тим төв байхгүй шүү одоо энэ лив үзэж байгаа хүмүүсээ таншин хүн сал болсон дэлхийд байт Монгол дотоод дэлхийд тийм төв байхгүй шүү. Тэгээ ер нь бол тэгэл одоо тэр хүний хар пиар Монголдо өөрийгөө жоох ингэж харуулж гэсэн хар пиар лах гэж бодож байна тийм. Монгол байтугай дэлхийд дахин таншин хүн сал болсон төв байхгүй. Миний гарыг үзэх юм нэ. Тэр нэг хүмүүсний халыг хийж чадаагүй. Тэгээ хүмүүс маань юм болсон. Нуун дэмс хүрсэн хоёр удаа. Хоёр хаалга нарсан. Гэр бүлтэй.
Өндөр 172. За тэгээд өсгөл тоглох гэх юм бол дандаа хай хил өмсдөг. Нэгэн өндөр өсгөл тоглоод өмсдөг. За гадуур явж харах юм бол 1.85 эртээ л харагдах байх. Нүүрний тасалгаа авчих гэнэ. Стоо нэр уучлаарай. Би нөгөө нэг нэвтрүүлэхт очоод шууд клик хийсэн болохоор нүүрнийхээ бодом мод эсрэг чадаагүй. А тэгээд нөгөө би өөрөө таслаг арьстай. Тэгээд ямар крем хэрэглэдэг вэ? Би кремүүдэд дараа нь үзүүлнэ. Би дандаа мат крем хэрэглэдэг. Найз залуутайгаа айгүй нэттэй талчилсан шүү дээ. Нөгөө нэг дараагийн шоу үзүүлээ. Би нөгөө шоу үзүүлдэг. Тэгээд миний өдөр болгон шоу гэж үздэг тийм хүн байсан. За, одоо дуусглаа. За, яг 5 минут цараа. Тэгээд өнөөдөр энэ үзэж байгаа хүмүүс маань айгүй тийм эргэж сэтгэлгээтэй хүмүүс аваачаас маш их баярлалаа. Тэгээд Амина гэдэг хүн зөвхөн өөрийгөө гайхуулах гад өөрөө Монголд ад болох гад гарч ирээгүй. Би шинэ залуу гарч ирж байгаа трансгендер охтуудтай зориулж өөрийнхөө зүгээс өөрийнхөө бүх санхүүжлэлийг өөрөөсөө гаргаад 3 жил амжилттай тэмцээн зохион байгуулж ирсэн байна. Ирэх бид хүмүүс өөрийн нэлээд хандаж ажилтай юм байна. Тэгээд би өөрөө ер нь бол удаа дараа левер хийсэн. За одоо бол миний хийх зүйл юу юм бэ гэхээр нийгэмд өөрийгөө сайнаар хүлээлгэж одоо нийгэмд өөрийгөө зүгээр ойлгохын тулд одоо зөвхөн эльгибитэ биш нийт хүрээлл дундаа нийт монголчууд дундаа хүмүүлэл ажиллагаа хийгээж би одоо төлөвлөж юм маргааш эбэд төвтөг яарч энэ зүйлээ хурлаар оруулахар болж байна. За энэ маань Батсүмбөр Асамжайга зэрэг өндөр настай хүмүүс хүч настай хүмүүс хүүхдүүд дээр чиглэж энэ зүйл хий. Өөрийгөө зүгээр ялгуулах ийм талын ажлыг хийж бодож байна. Гэхдээ цанд нь тэнгэрийн бүс юм байна гинэ. Тэгээд одоо ингээд зарим нэг сэтгэлд дондор ингээд нэг хүмүүсийн болж бүтгэх сэтгэлд байх. Тэгээд энэ нь яваа яваа одоо багсаа гэж таньж байна. Баярлаа. Тэгээд би болвол яг ингээд худлаа яриач юм уус болвол ийм зүйл хийхгүй маргааш би болоод бас лив хий гэж бодож байна. За Монголын хамгийн наадсах нь хамгийн эхлээд болоод миний хийх зүйл гэсэн болоод би өндөр настай хүмүүс би метр хүсэж байгаа. Өндөр настай хүмүүс рүүгээ тусалж ажиллая гэж бодож байна. Оо, миний хүмүүс акрил хүмүүс. Өчтөр хүмүүс нэлээд хийх чад чадаагүй шүү. Уучлаарай. Хүчлэлчээ. За, баярлаа. Баярлаа. За, тэгээд утгагүй гой гой мэдээлэлтэйгээр гой гой уулзъя. За тэнгүүтэй Амина гэдэг хүн маань одоо энэ сайтуудаар яваад байгаа мэдээлэлт бол нэг шиг тийм өөрөө хуваасаа мэдээлэл өгөх учраас дан худлаа мэдээлэл шүү гэдэг ахин дахин давхар хэлээ. Би манай нөхөр хувийн компанитай, хувийн бизнестэй. За би ч гэсэн өөрөө тодорхой хэмжээгээр өөрийнхөө хэрэглэг болгодог манай ээж ингэшт таасан ингэш талтай ажилладаг хүн учраас ер нь бол хөрөн мөнгөөр тутна гэж байдаг учраас гадуур гудамжаар яваад би үлдэх тийм хүн биш шүү. Гадуур явж байгаа сайтуудын мэдээлэл дээр бол би шүүхт хандагдсан байгаа, алдарсан юм байна, шүүхт өгсөн байгаа. Шүүхт өгнөж байгаа. За тэгээд гадуур явж байгаа мэдээллүүд бити итгээрэй гэж ахин дахин давхар хүсье. Тэгээд өөрийнхөө хийж байгаа бүх зүйлийг левэрэ хөрөх болно. Тэгээд Амина гэдэг хүн маань өөрийнхөө илэрхийлэл гарч ирсэн. А гэхдээ өөрөө одох гэж юм эсвэл ямар нэгэн байдлаар ямар нэгэн цуглахаа заашлахаа хийх гээд гарч ирээгүй. Би өөрийгөө өөрөө зөвхөн өөрийгөө илгээж гарч ирсэн. Монголдо би ажиглалт амьдрахын төлөө бүх зүйлийг хийх болно. А зөвхөн одоо илгээвэл хүмүүс үгээ ханаж ажилладаг байсан бол одоо нийт монгол чадвар ханаж ажиллана. За тэнгуүтэй мэдээж одоо муулаад байгаа хүмүүс маань намайг нэгэндээ нэг сайн зүйл хийгээд эхлэхээр мэдээж татах хэмжээгээр ойлгодог болох ба би бүх хүмүүсийг намайг ойлгосоор намайг дэмжээсэй гэж одоо албан шахалт үзүүлэхгүй мэдээж татах хэмжээгээр таарч энэ хүмүүс гэж байдаг юм шүү гэдгийг ойлгосоо гэж хүсдэг юм шүү. Тэгээ би лекс аргаас сурцсан. Тэгэхээр лайв хоёрч нь өөрөө хоёрхан энэ биш нэг дуулах авааны удаа жоохон төстэй болоод үзээд ли гэд сурччээ явуулчлаарэ. За маш их баярлалаа. Үсний талаар зөвлөгөө өгөх гэж би өөрөө нөгөө нөхчин биш болохоо. Гэтэ ер нь бол одоо үсээ маш хурдан эрчимтэй болгохын тулд хуухны цэвэлгээ илгүүлж байгаа. 7 ногт нэг удаа хуухны цэвэлгээ илгүүлж байгаа. За тэгээ гахан шир айгүй хэдэж байгаа. Гахан шир айгүй саар болдог гэсэн. За тэгээ засны тас хэрглэж байгаа. Бэгийн төрлийн витаминууд
хэрэглэе гэж бодож байгаа шүү. Харин тийм ээ, энэ жоохон хэл муутаатай биш ээ. Live, live, live хоёр маань өөрөө жоохон юм дуулах айлтантай болохоор би өөрөө live гэсээр сурцсан юм аа. Нүх чамд гэнэ би энэ нөгөө нэг нэвтрүүлэгт ороод шууд орж ирээд нөгөө нэг миний өөрийн Facebook аккаунтаар лайв хийх учраас хүмүүс нөгөө надаас аягүй асуулт асууж байгаа гэсэн. Тэгээд тэнд нь оруулах гад шууд лайв хийсэн юм шүү. Тэгээд бодлоо сэрж чадаагүй юм шиг таарай. Нөгөө нэг лайв лайв хоёр маань өөрөө нэхгүй үсгний зүрхтэй тэгээд дуудлал нь жоох ингээд төстэй болоод гэдэг учраас би өөрөө лиг сараас орчиж уучлаарай. Хаан шир хана гэдэг би. За хаан шир болоод дахиад авчихт юм уу? Тэгээд манайхаас бас ингээд ноц ярьчих гэдэг юм аа. Хаан шир болоод дахиад авчихдаг. Окей. Нэг тавхгүй гэхдээ бас нөгөө хүмүүсийн зөвлөгөө бас дуурайж шв. Энэ нөгөө нэг би өөр амар туслах арьстай. Тэгээ дандаа маск хэрэг мэгэрдэг. Өнөөдөр өнгөлөө нөрөө бодож гарсан. Бодохтойгоо баг 12 цаг авсан байна. За. Хүсээ бүс халуулсан бүрийн эмхтэй өнгө шв. За за баяртай. Үзэж байгаа бүх хүмүүс өнөөдрийг сайхан өнгөрүүлээрэй. Гэртэ Хоёр өнөөдрийн хам өнөөдөр шинэ лог гэсэн ажлын амжилт хүсье. Тэгээ гэртээ гоё кино үзээд гоё орондоо ороод маш гоё сайхан амцгаарай. Окей, бай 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 бай. Finish.